Сайн байцгаана уу? Минас подкастын 2 дахь дугаарыг та бүхэнд хүрж байна. За би Тэнгис байна. Наргэлэн Баска байна. Өнөөдөр бид гурав олон улсын харилцаа сонирхчдын хамгийн халуун шатыг болох Мянмар улсын талаар төрийн үүмэн саммун за яагаад гарах болов? За түүний түүхэн шалтгаан гэх мэт олон хүчин зүйлүүдийн талаар өнгөцгөн ч гэсэн та бүхэнд хамгийн ойлгомжтой байдлаар тайлбарлах хичээг болно. Тийм учраас манай подкастыг таалан сойрхоорой. Энэ бол өмнө саммууны үед нөхрөө алдсан ихнэр үг. Тэрээр нөхөртөө өмнө өглөө битгий яваа. Хэрвээ чамааг өгч өгвөл 2 хүүхдийн маань амьдрал хэцүүднэ. Тиймээс битгий яв гэж гуйсан ч түүний нөхөр их хором нарчлаг бол би хямд явах шаардлагагүй гэж хэлээд жагсаалд оролцохоор явсан байна. За тэгэхээр Баска өнөөдөр Мянмар улсад болж байгаа үйл явдлын талаар өнөөдөр юу бодож байна? Ямар хөө сэтгэлтэй байгаа вэ? За мэдээж Мянмар улсын өнөөгийн нөхцөл байдлын тухай ярихдаа хүний эрхийн зөрчлийн тухай ярихгүй л дэж болохгүй. За энэ өнөөгийн асуудлууд нь тэгээд яг гинтл өнөөдөр бий болсон юм уу гэхээр мэдээж үгүй. Аль өмнөх үеэсээ түүхэн цаг үеийнхээ бүр ингээд явц болгондоо энэ асуудлууд ингээд гарсаар байсан, цаашдаа дамжирсаар байсан. Тэгээд ер нь түүхийнхэн тухайд авч үзвэл яг энэ Мянмарын өнөөгийн байдлыг ойлгоход илүү төхөн байх болоо гэж бодож байна. Тэгэхээр түүхийнхэн тухай ярив. За юуны өмнө гэхдээ мэдээж улс олон амар урт түүхтэй байдаг. Тийм учраас бүх түүхийг яриул өнөөдрийн дугаар маань маш урт дугаар болох бах. Тийм болохоор тусгаарлагдсан талаас нь хойших үеийг буюу 1948 оноос хойш өнөөдрийг хүртэл энэ нийгмийн түүхийг тавьж авч үзье гэж бодож байна. За подкастынхаа эхний хэсэгт энэ улсын тухай зарим тодорхой мэдээллүүдийг хэлье. Юуны өмнө энэ улс манайх яг анхнаасаа Мянмар гэдэг нэртэй байгаагүй. Анх Бирм гэдэг нэртэй ийм улс байсан. Тэгээд Альбиасны хэл нь Бирм хэл. Нийслэлийн хувьд Нибедо гэдэг ийм төв хоттой. За газар нутгийн хувьд Зүүн Өмнөд Азийн бүс нутагт оршдог. Тэгээ хүн амынхын хувьд гэх юм бол 58 сая орчим хүн амтай ийм улс байгаа. Тэгэхээр ерөнхийдөө мэдээж Мянмар буюу өмнө нь Бирм байсан. Бирм гэх энэ улс маань 1885 онд Их Британий колонд ороод тэгээ ингээ 1948 он хүртэл яг колон улс байсан. Тэгээ 1948 онд буюу яг нөгөө дэлхийн 2 дугаар дайнд дуусаад дөнгөж 2-3 жилийн дараа тусгаар тогтнож гарсан. Мэдээж яг дайны дараа тусгаар тогтно гэдэг бол тэр улс яг ямархуу байдалтай байх уу, эдийн засаг нь хот тосгонууд нь ямар байх уу гэдэг нь бол мэдээж яаж сонсон ойлгомжтой. Маш олон хот тосгон дайны хөлт сүйдсэн, эдийн засаг нь бүр төлдөө хүртлээр шалдаа буужсан ийм байдалтай байсан. За тэгээ ийм байдалтай байсан Бирмийн хувьд тэр улсын иргэн бүр төр засгийнхан яг юу хүсэжсэн бэ гэхээр их тайвныг хүсэжсэн. Гэхдээ яг тухайн үед их тайвныг хичнээн бүгд хүсэжсэн ч гэсэндээ их тайванд хүрч чадсан юм уу гэхээр үгүй. Яагаад гэхээр нөгөө дотоод улс төрийн тэмцэл тий ямар нэг тийм нөгөө засгийн эрхэнд гарах гэсэн тэр нэг тэмцлээс болоод ер нь бол тэдний одоо Бирмийн бодлогонууд нь төдийлөн амжилттай байж чадаагүй. За тэгээд энд нэг сонирхолтой юм байгаа. Энэ нь юу вэ гэхээр нөгөө эдийн засгаа ерөөсөө сэргийж чадаагүйд нэг үйл явдал нь юу вэ гэхээр Америкаас ирж байгаа бүх тэр гадаад тусламж санхүүгийн дэмжлэгүүдийг бол авахгүй гэж зогсоож хорилж татгалцсан байгаа. За яагаад Америкийн эдийн засгийн тусламж зэргээс татгалцсан бэ гэд үзэх юм бол Америк улс маань тухайн үед нөгөө Хятад улс Бирм хоёр маань хоорондоо бааз зэрэг асуудалтай байсан, маргаантай байсан. Тэгээ энэ асуудал дээр Америк улс Хятадыг илүү зөвтгсөн байр суурьтай байсан учраас Бирм бол бүх Америкийн тэр санхүүгийн дэмжлэгүүдийг бол зогсоосон байгаа. За энэ Бирмийн түүхэд ярихтаа Уну болон Нэвин гэж хоёр хүнийг бол дурдахгүй өнгөрч болохгүй. За Уну гэх хүн болохоор тухайн үед армийн штабын дарга байсан Нэвин гэх хүнийг ерөнхий сайд болохыг ингэж урьдсан энэ алхмыг бол Бирмийн түүхэнд үндсэн хуулийн эргэлт гэж ярьдаг. За гэхдээ энэ алхам нь яг зөв алхам байсан уу үгүй юу гэдгийг хэлж мэдэхгүй юм. Учир юу гэхээр 1962 онд 62 оны 3 сард Нэвийн цэргийн эргэлт хийж Уну болон засгийн газрын хэд хэдэн сайдыг баривчилж одоо
Бирмийг социалист улс болгох замд бол хөтлсөн хамгийн одоо нэг ихний алхмыг хийсэн. Тэгэд тэрээр одоо ООН болон бусад гишүүдийг баримтлахдаа яг юу жилсэн бэ гэхээр энэ бол одоо улс их орноо задрахаас сэргийлж байгаа ийм явдлаа, ийм үйл ажиллагаа гэж өөрийгөө зөвтгөж ийм тайлбар өгсөн байдаг байгаа. За ингээд тухайн үедээ 1947 оноос хойш Бирмийн нутагт хэрэгжиж байсан үндсэн хуулийг түтгэлзүүлж ер нь ингээд цэргийн халах офицеруудаас бүрдсэн ийм хувьсгал зөвлөлөөр улс орныг бол удирдах эхэлсэн. Ер нь тухайн үедээ Невиний тавьсан гол зорилго бол Бирмийг жинхэнэ социалист улс болгох бол байсан. Тэгээд үүнийхээ хүрээнд Бирмийн социалист хөтөлбөрийн намыг байгуулад яг нэг намын гэхдээ цэргийн хяналтанд байдаг тийм нэг намын системийг бий болгосон байгаа. За тэгээд өөрөө болохоор яг тэр Бирмийн социалист хөтөлбөрийн намын дарга нь болоод ингэж үлдсэн байгаа. За гэхдээ 1972 онд бол Невийн хувьсгал болон тэр одоо хувьсгал зөвлөлийн гишүүд бол армиасаа огцорсон. Гэхдээ тухайн намын даргын албан тушаалд бол байсаар байсан. Тэгээ Невиний яг хийсэн яг гол зүйл нь юу байсан бэ гэхээр эдийн засгийг маш их хяналтандаа байлгаад төрийн хяналтанд оруулсан. Ингээд аж үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүн гэх зэрэг бүх зүйлс бол яг төрийн хяналтанд байна. Ингэж бид нар одоо эдийн засгийг сайжруулах болно гэж ийм эдийн засгийг хяндаг ийм контролын аж үйлдвэр болон үйлдвэрээс гарч байгаа бүх бүтээгдэхүүнүүд бол нийтийн өмч авах ёстой гэсэн ийм маш хатуу эдийн засгийг засгийн газар хяндаг ийм тогтолцоог бол хэрэгжүүлж исэн. Гэхдээ энэ нь тухайн үедээ эдийн засгаа сайжруулахад төдийлөн нөлөө үзүүлээгүй. За өмнө нь хэлжсэн Невийн нөгөө нэг үндсэн хуулийг хэрэгжижсэн үндсэн хуулийг түтгэлзүүлсэн. За тэгээд шинэ үндсэн хууль амласныхаа дагуу 1971 онд бол намын төв орооныхон одоо улсын янз бүрийн тийм угсаатны бүлгүүд болон бусад ашиг сонирхлын тийм бүлгүүдийн төлөөллүүдийг бий болгоо одоо бүрдүүлээд баримтанд бичиг боловсруулахаар ингээд томилсон байгаа. За үүнийхээ дагуу тэрхүү томилсон төлөөллүүд бол 1973 онд боловсруулсан тэр шинэ үндсэн хуулиас сойрхон батлаад бүх нийтийн санал асуулга явуулж үнийг сонгуулийн эрх бүхий сонгогчдын 90% гаруй хүмүүс нь бол баталж байгаагаа илэрхийлсэн. Ингээд 1974 оны 1-р сард үндсэн хуулийг шинээр баталсан байгаа. За тэгээд ингээд үндсэн хуулиа шинжилээд улс төрийн шинэ бүтцэд орсны дараа Бирмийн эдийн засгийн байдал нь маш хурдтайж биш, багч биш. Одоо ингээд ийм дунд зэргийн хурдтайгаар өсөж эхэлсэн. За тэгээд энэ нөгөө нэг эдийн засгийг сайжруулах тэр бодлогын анхаарал татгууц хамгийн одоо гол өөрчлөлт нь гэх юм да тэр нь болохоор бусад гадаад улсаас гарч иж байгаа олон улсын тийм санхүүгийн дэмжлэгүүдийг илүү зөвшөөрч эхэлсэн. Тэгээд энэнийхээ хүрээнд одоо Азийн хөгжлийн банк, олон улсын сэргийн босгол төвчлийн банк зэрэг иймэрхүү байгууллагуудаас мөн Япон улсаас бол нэлээд хэмжээний санхүүжилт аваад эдийн засаг бол харьцангуй өсөлттэй болж эхэлж байсан. Гэхдээ харамсалтай 1980-аад оны ихэнх үед бол түүхийдээ экспортын үнийн унаалт болон импортын өртөг нэмэгдсэн зэрэгээс одоо үүдээд худалдааны алдагдал нэлээд өсөж эхлээд бол одоо эдийн засаг нь буцаад уналттай болж эхэлсэн. 1987 оноос 1988 оны хооронд эдийн засгийг сайжруулах тийм цуврал шинжил бодлогоодыг бол санал болгож эхэлсэн. Эдгээр бодлогод нь 1960-аад оны эхээр одоо батлагдчихсан тэр социалист бодлогыг бол өөрчлөхөд их төхөмтэй ер нь өөрчлөх зорилготой бүхий тийм бодлогод байсан. Тэгээ энэний яг гол баталгаа нь гэх юм уу те нэг нотлогоныг юу вэ гэхээр тэр бодлогод нь гадаад хөрөнгө оруулалтыг идэвхтэй дэмжих болон гадаад худалдааг нэлээд либералчлах гэсэн иймэрхүү явдлыг бол тусгаж өгсөн байгаа. За 1988 оноос хойш өнөөдрийг хүртэлх үе бол бидний өнөөдрийн нөгөө ярих гэдэг байгаа өнөөгийн нөхцөл байдлын бараг суурь хожиг түүхэн болж өгч магадгүй юм. Тэгээ яг юу вэ гэхээр 1980-аад онуудад ерөнхийдөө 80-аад оны ихээр гэх юм да оюутнууд ажилчдын өмнө самун бол үе үе дэгцээрсэн. Өөрөөр хэлбэл Бирм улс маань ингээд цаг тутамд жил тутамд тодорхой хэмжээнд дотооддоо бол өмнө самунтай тийм байсан. Тэгээд 1988 оны 100 яг энэ үе үе гарч исэн тэр жагсаал цуглаан тэмцлүүд бол бүр хамгийн дээд зэгтээ эрчимтэй өрнөсөн. Тэгээ энэ явдал нь бол яг энэ улс одоо нэгэн товсголын ирмэг дээр ирсэн байна гэдгийг бол баталгууц ийм үйл явдал болсон байгаа. Тэгээд тухайн оныхоо
9-р сарын 18-нд одоо цэргийн генерал Сав Маунт тэргүүтээ зэвсэг түвшнийхэн бол төрийн эрхийг гартаа авсан байгаа. За ингээд цэргийн зэвсэг түвшнийхэн төрийн эрхийг гартаа авснаар ер нь тухайн үед чагсаал хийжсэн энгийн иргэдийг бол дарахаар хөдөлж эхэлсэн. Ингэж хөдлөхдөө яг маш хатуу тийм хариу арга хэмжээ авчихсан. Маш олон гэмгүй чагсагчид бол амиа алдсан. За энэ үед бол улсын одоо ихэнх хэсэгт байлдааны хууль тогтоомж бий болгож төрийн хууль дэд юмыг сэргээх зүйл буюу SLORC хэмээх тийм шин цэргийн байгууллагыг бол засгийн газрын төв байгууллага болгож сольсон. За Савмам гэх энэ хүн маань өөрөө ерөнхий сайдын албан тушаалыг хашиж SLORC буюу нөгөө түрүүний хэлсэн бүлмийг болол дарган болж ингэж орж ирсэн байгаа. За ингээд энэ үеэс SLORC-ийн хан бол улсын нэрийг Бирман биш Мянмар болгож өөрчилсөн. Тэгээд ихэнх үедээ бол өмнөх засгийн газрын боловсруулжсэн эдийн засгийн шинжилэл хөтөлбөрүүдийг бол тэр чигт нь хэрэгжүүлж байсан байгаа. Тэгээд 1974 оны үндсэн хуулийг шинжилгээг уриалсан боловч төдийлөн бол дөрвтэй хөдлөөг байгаа. Тэгээд 1990 онд Мянмарт сүүлийн бараг 30 жилд анх удаа тохиолдсон ийм олон намын сонгуул явсан. Сонгуульд оролцсон 18-ийн дундаас бол хамгийн одоо олон санал авсан хоёр нам нь бол нэгдүгээр үндэсний ив нийтлийн нам, нөгөө талаас сөрөг хүчин болох Aung San Suu Kyi тэргүүтээ ардчлалын төлөөх үндэсний лиг гэх энэ хоёр нам байсан. Тэгээд яг сонгуулийн үр дүнд бол Aung San Suu Kyi тэргүүтээ нам бол үнэлэхгүй ялалт гаргасан. Нийт суудлын 5/4 орчмыг бол авсан гэхдээ энэ сонгуулийн үр дүн SLORC бол хүлээн зөвшөөрөхгүй гэсэн байр суурьтай байсан. Ерөнхийдөө 90 оноос хойш сонгуулиудад ардчлалын төлөөх үндэсний лиг бол үнэлэхгүй ялалт байгуулсараасан. Гэхдээ энэ үеэс баг ингээд дараагийн бүх сонгуулиуд дээр SLORC бол сонгуулийн үр дүнтэй санал нийлж чадахгүй гэсэн ийм тайлбарыг бол сонгуул болгоны дараа хэлчихсэн байна. Бид нар Мянмар гэдэг улсын талаар сонсоход шууд талгаанд орж ирдэг нэгэн дүр зураг одоо дүр айкон буюу тэгээ Мянмарын нэг айкон бол Aung San Suu Kyi байгаа. Тэгвэл энэ Aung San Suu Kyi гэдэг хүн маань нэг юм байхгүй газараас нэг гарч ирээл ингээл тодорхойл ингээд яваад байсан биш. За энэ хүний ер нь ингээд намтрыг ингээд цус ингээд дурдах юм бол ер нь ингээд багнаас 20-наас 30-наас яг энэ үеүүдэд энэ хүн яг л нэг юм хувьсгалд ингэж бэлтгэгдэж ирсэн дүр зураг, нэг юм хөрсөн ингэж бүр гэр бүлтэнд тавигдсан ийм дүр зураг ер нь ингэ харагддаг. За ер нь товч намтрын ингэ цус дурдах юм бол Aung San Suu Kyi болохоор 1945 оны 6 сарын 19-нд Бирмын Рангунд, за өндгөөгийн Мянмарын Янгон хотод Aung San болон Hinikyu хоёрын одоо гэр бүлд мэндэлсэн байгаа. За Aung San гэдэг нь болохоор нэлийн юм өнцгөр үзэлтэй ийм удирдагч одоо хүн байсан. Гэтэ нэг юм яг ийм улс төрийн үзэл бодлын хувьд энэ Aung San буюу одоо Aung San Suu Kyi маань эцэг нь нэлийн жоохон controversial жоохон эргэлзээтэй нэг юм олон одоогийн Aung San Suu Kyi шиг баг тийм улс төрлийн замналтай их баялаг төвхтэй хүн ба. Ер нь ингээ залуугаасаа тийм anti-British үзэлтэй байсан. Энэ Мянмар маань болохоор одоо өмнө хэлсэнчлэн Их Британий колони улс байсан. Тэгэд үргэлж одоо энэ Мянмарыг Их Британий колониос гаргаж тусгаар тогтнуулах үүсэд дэлхийг зүтгэж ирсэн. Тэгэд энэ үүстэйгээ холбогдуулаад за 2 дугаар дайны үед бүр Япончуудтай нэгдэж явсан. Тэгэд яг дайны төгсгөлийн үедээс эхлүүлээд холбоотнуудаа нэгдээд тэгсэн 1946 онд фашистууд эсрэг ард түмний эрх чөлөөний лиг гэсэн ийм лигийг үүсгэхэд хүртэл хүчин зүтгэж явсан нэг юм их сонирхолтой номтортой ба. За тэгээд Aung San Suu Kyi эцэг нь одоо сүүлд де факто одоо Мянмарын ерөнхий сайдын албан тушаалыг хасж агаад за улс төрийн алхаар алгдсан байна. За тэгээд Aung San Suu Kyi болохоор яг аавыгаа улс төрийн алхаар ингэж алдахтаа 22 настай байсан. За үүнээс эхлүүлээд 15 нас хүртлээр буюу нэг 13 жилийн туршид Мянмарт амьдарч агаад бага сургуулаа, дунд сургуулаа төгсөж агаад яг ээж нь буюу одоо Hinikyu гэдэг нь болохоор энэ дипломатч байсан. Нэлээд алдартай дипломатч байсан. Тэгээд энэтхэгийн амбан сайдаар томилогдоод үүнийгээ дагаад ээжтэйгээ яваад энэтхэгт ер нь ахлах сургуулаа дүргсэн. За үүнээс шууд энэтхгээс цаашаа Английн Оксфорд их сургууль руу суралцахаар явсан их сургуулаа. За тэнд болохоор философи, улс төр эдийн засгийн бакалаврын зэрэгийг хамгаалаад за 1968 онд улс төрийн магистрийн зэрэгийг тус дүргсэн байна.
За тэгээд тус сургуульд суралцаж явах хугацаанд төвд Бирм Хималай заг өөрийнх нь улсыг судалдаг судлаач нөхөртэйгөө одоо танилцаад Майкл Аристэй. За тэгээд яг 1988 оны хүртэл 20 гаруй жил нэлээд амар жимэр 2 хүүхэдтэйгээ ингэж амьдэрсэн байгаа. За яг тэгээд 1988 онд Аун Сан Сuu Кyiгийн ээж нь яг одоо энэ Мьянмарт бие нүгдлөө гэсэн мэдэрсэн. За тэгээд шууд нөхөр 2 хүүхэдтэй төв зур орхиод ээжийг асархаар яваад Бирм дээрээ за яг энэ үед яг энэ Аун Сан Сuu Кyiгийн амьдралд нэг юм эргэлт гарсан гэж хэлж болно. За тэгээд энэ эргэлтийн улмаас одоо ингээд яг энэ ээжийг асархаар ирээд нэг 2-3 сар болж исэн чинь энэ Мьянмарт маань өөрөө ингээд дахиад нөгөө өмнө бас гэгэн дурдсан. Нэг юм бослого болоод ингээд тухайн тэр одоо энэ харгас бурангуй удирдлагын эсрэг тэмцэн зохисогчдыг масаар ингэж хөнөөсөө ирэх болсон. Үүнийг харсан Аун Сан Сuu Кyi болохоор эсэргүүцээд за ингээд цаашлаад ер нь бол бидний мэдэх юм ингээд энэ арчлалын энэ айкон болох суурь нь бол ингэж тавигдсан байна. За тэгээд 1989 оны 7 дугаар сард цэргийн засгийн газар буюу за энэ цэргийн засгийн газар одоо Сүчиг Янгонд гадагшаага ямар ч холбоо харилцаагүй гэрээ оройнд оруулсан. За тэгээд яг гэрээ оройнд орсны 2 жилийн дараа буюу 1991 онд Нобелийн шагнал гардуулах хорооноос Сүчиг арчлал хүний эрхийн төлөө хийж буй үйлсийн төлөө за инх тайвны шагнал гардуулахаар зарсан. Гэтэ энэ үед гэсэн Сүчи маань гэрээ оройнд байсаар байсан учраас түүний хүү Александр Арис нь түүний өмнөөс очиж шагналыг нь авсан байдаг. За ингээд яг Нобелийн инх тайвны шагнал гэдэг нь өөрөө нэлийн Нобелийн шагналууд дундаа нэлийн олон хүний нэг юм фокусыг ингэж хандуулсан шагнал гэдэг. Тэр утгаараа ингээд нэг юм Мьянмар гэдэг улсын нэг юм эмэгтэй гэрээ оройнд байж байгаа яг иймэрхүү төр зургууд ингээд олон улсад юм Мьянмарыг дагуулад одоо энэ Аун Сан Сuu Кийг ингээд нэлээх таниулж ирсэн байна. За ингээд 1995 оны 7 дугаар сард буюу 6 жил гэрээ оройнд байсны дараа суллагдсан. За ингээд суллагдсан ч гэсэн ингээд цаашаа ахаад хилд авах ямар ч боломжгүй. Зөвхөн Янгон дотор л байна. Гэх мэт нэлээд юм хязгаарлалтай орчинд байсан. За тэгээ 1999 онд нөхөр Майкл Арис нь Лондонд Сүкитэй уулзаж чадахгүйсээр хагаад насарсан. Тэгээд энэ үед Сүчи нөхөрлөгөө явах боломжтой байсан ч гэсэн хэрвээ явлаа гэж бодоход буцаад Мьянмар руу ирэх боломж ямарч байхгүйс учраас нэг бодлын одоо нэг юм personal золиос маягийн зүйл гарсан нэг юм үйл явдал болсон байна. За ингээд ер нь эргүүлээд одоо ингээ 2022 онд ингээл гэрээ оройнд ороод дахиад гэрээ оройнд ингээл ороод гараад иймэрхүү байдалтайгаар байсаар яг Сүчи бол нийтдээ амьдралынхаа 15 жилийг яг гэрээ оройнд өнгөрөөсөн байдаг. За тэгээд яг 2011 оноос эхлээд ер нь улс төрийн ингээд энэ байдал ч гэсэн харьцангуй зөөлрч Сүчи гэсэн харьцангуй эрхчлөөтэй болж эхэлсэн. За тэгээд 2012 онд 1988 оноос хойш анх удаа улсынхаа хөлийн дэсийг халахж Тайландд альчсан ба. Цаашлаад Европ руу аялж тэгээд Европт байж авах хугацаанд Норвегийн Ослод Нобелийн шагнал хүлээн авсан илтгэлээ тавьсан. За энэ нь ч гэсэн нэлээд их алдартай илтгэл болсон ба. За Сүчи болон за түүний нам арчлалын үндэслэлийг нь болохоор энэ улс төрийн тэмцэл бол ингээл энэ явцад үргэлжилсээр байсан. Арчлал улстай авчрахын тулд за ингээд 2015 онд сайн нэг Мьянмарын анхны нээлттэй өрсөлдөөн тийм парламентын сонгуул болсон. За тус сонгуулиар NLD буюу арчлалын үндэслэлийг маань олонхын судлыг авснаар тус нам нь үндэсний шинэ засгийн газар одоо байгуулах боломжтой болсон байна. За яг энэ үед болохоор Сүчи ерөнхийлөгч болох боломжгүй байсан. Яг л одоо энэ хуулиар болохоор гадны үнэтэй гэрэлсэн болоод гэмт хэрэгт холбогдож байсан бол ерөөсөө сонгуульд өрсөлдөх ирэхгүй гэжсэн учраас ерөнхийлөгчд за Сүчигийн нэлээд ойрын хүн болох Хитэн Кяв гэх одоо хүн нэрлэл ингээд томилогдсон байгаа. За энэ үед болохоор Сүчи ямар нэг ихтгэл тавих бүртээ ер нь бол өөрийгөө улсын хөшигний цаанаас буюу тэг by proxy одоо урддах зорилготой гэдэг ингээд нэг юм хийнт өгөөд ингээд дурдсаар байсан. За тэг ихний үедэд Сүчийн шинэ засгийн газар 4 албыг хашиж исэн. За эрчим хүчний сайд, боловсролын сайд, гадаад харилцааны сайд, ерөнхийлөгчийн албаны сайд гэх мэт ингээд одоо Монголд бол нэг юм давхар дийлмэлгээ болохгүй. Энэ үед ингээд нэлээд сонирхолтой 4 ингээд бүр албан жишээлтэй байсан. Яг хөө гэхдээ эхний 2-7 хоногт эхний 2 судлаасаа буусан. За дараа нь хууль тогтоох байгууллагаас шинээр байгуулагдаж Хитэн Кявор ингээд нөө ерөнхийлөгчөөр зөвшөөрөгдсөн
нэг шинэ албан тушаал гарч ирсэн байна. За энэ болохоор State Council буюу за улсын зөвлөх гэсэн нэг юм албан тушаал гараад за энийг болохоор Aung San Suu Kyi авсан байна. За яг ингээд албан тушаал эрх мэдлийн үед ингээ ярих юм бол баг энэ State Council гэдэг маань энэ ерөнхий сайттай ижил төвшний цаашлбар бүр ерөнхийлөгчөөс ч илүү эрх мэдэлтэй ийм албан тушаал байсан байна. Тэгэхээр ер нь бол Aung San Suu Kyi маань энэ Мьянмар улсын де факто удирдагч болсон гэж хэлж байна. За ингээд бүх юм ингээд Aung San Suu Kyi-гийн хувьд ингээд гоёор ингээд дардан замаар ингээд нэг хэсэгтээ бол явж исэн. Ингээд олон улсад шинэр үндэтэй улсдаа шинэр үндэтэй ингээд явж исэн бол амныг одоо асуудлууд тулгарч гисэн байгаа. Тэгэхэд хоёр ингээд Арчлын Баатар гэгдэж байж байгаад Suu Kyi маань төрийн албан тушаал томилогдсныхаа дараачаас эхлээд олон нийтийн урмыг хугалж гисэн. 1990 онд нэг ярианда хүнийг эрх мэдэл бус айдас хэвддэг юм аа. Эрх мэдлийн алдан гэсэн айдас тухайн эрх мэдлийг гартаа оруулсан нэг завхарлын зам руу оруулдаг гэж хэлж исэн. За гэтэл яг нэг юм хоржоонтой юм шиг юм болж өөрөө яг энэ хэлсэн үгнийхаа ингээд замаар орч гэсэн яг энэ эрх мэдлээ алдах гэсэн айдасаас улбалаад нэг юм шалбар руу ингээд альтраад ороод гисэн гэж хэлж байна тийм. За тэгээд Мьянмарын Рохингя шашны багасны эсрэг явуулж исэн хүчирхийлэл харгислуудыг энэ Suu Kyi зогсоохоор ямар нэг үйлдэл хийхгүй байсан олон улсрах нэр үндийг нь унгаж гисэн байна. За Рохингячууд нь болохоор ер нь Мьянмарт маань олон ингээ баг яснууд байдаг. За шашны багаснууд ингээл олон байгаа. За тэдний нэг байгаа Рохингя маань. За өмнө нь ингээ Бангладеш ингэж дөрөж орж ирж исэн ийм ястан. За энэ дээр болохоор ер нь шашны асуудлууд нэлээд одоо яригдаж эхэлнэ. Зөрчлүүд. За Мьянмар нь болохоор буддизм дамгаалсан юм уус. Сэжэн Мьянмар дахь энэ Рохингя багаст маань болохоор муслим шашинд угсаатны бүлэг байсан. Үүнээс холбоолоод ийм хагаралтай зөрчилдөөний олон жилийн өмнөөс л ингээд одоо majority-гийн одоо minority-гийн зовлон гэдэг юм уу тийм байдлаас холбоолоод ийм зөрчилдөөний байсаар ирсэн. За тэгээ 2016 оны сүүлчээр Рохингя босгоч бүлгэн болоход Рохингячууд өөрсдөө нэг ARSA буюу за Arakan Rohingya Salvation Army гэдэг ийм бүлгэн байдаг. Арийн босгосон. Тэд нар болохоор 30 Мьянмарын одоо security post руу давтлаад 10 албан тушаалтныг одоо хөнөөсөн байгаа. За энэ үйл явдлыг одоо нэг юм шалтгаан гэх чашаа бүр нэг юм дайрах шалтгаан хайж исэн юм шиг одоо нөө буддист шашны асуудал байгаад байсан бол ингээд за энийг шалтгаан болоод Мьянмарын цэрэг цагтаа хүчний байгууллагынхаа Рохингя руу чиглэсэн харгас давталгаа дарилтуудыг хийж гисэн. За үүний үр дүнд нийт 24 мянган Рохингячуудыг хоморглон хөнөөсөн гэсэн тооцоо бий. За үүн дотор бүр бэлгийн хүч хэрхэл гэх мэт хүний яснаас гажууд зүйлс ингээд дурддагдсан хүмүүс ингээд ярианд дундаас сонсогдож байсан. Олон нийтийг ихээр цочирдуулж исэн. За ингээд 2017 оноос хойш ингээд тооцоогоор албан бус тооцоогоор бол бүр 800 мянга гаруй Рохингячуудыг хөрш Бангладеш руу дөрвж байгаа. За энэ цаг үед явагдаж байгаа. За багадгүй баг сүүлийн олон мянган жилийн 700 жилийн дотор явагдаж байгаа хамгийн том дөрвөх хөдөлгөөн гэж хэлж болох юм аа. За ийм ингээд үйл явдлууд улс дотор нь болоод байхад нөгөө инх тайвны шагналт Нобелийн инх тайвны шагналтай Suu Kyi маань ямар нэг юм хийж нөгөөд олон нийтийн анхаарал фокус ингээд туссан байгаа. Яг энэ үед маань Suu Kyi нүби энэ дээрээс үг хэлэхдээ ердөөсөө манай цэргийн ямар нэг юм хүчрхийл үлдэхгүй байгаа. Ийм ердөөсөө байхгүй байгаа. It is not the intention of the Myanmar government to apportion blame or to abnegate responsibility. We condemn all human rights violations and unlawful violence. We are committed to the restoration of peace, stability and rule of law throughout the state. Гэмтэр ингэж улсынхаа одоо тэр талд ингэж хүчтэй зогсож эхэлсэн. За тэгээ мөн Рохингячуудын хомроглон сэтгэлийг сурвалжилж ирсэн хоёр Reuters-ийн сүүлчийг баримтлагдаад ингээд улсад нь ингээд бүр ирүү шүүгтэж гэсэн яриа хүртэл гарч ирсэн. Ингэхт нь хүртэл Suu Kyi манай улсад ерөөсөө юм болохгүй байгаа. Болсон байлаа гэж бодоход энэ хоёр сэтгүүлч гэдэг үднээс бус харин ингээд энэ зөрчил гаргасан хоёр иргэн гэдэг утгаар харна. Гэх мэтэр хүний эрхийг ингээд зөрчсөн үйлдэлтэй ингээд баг жирийн үйл хэрэг мэт ингээд ярьж исэн. Болохоор олон улсын олон нийтийн дургуйслыг хүргэж ирсэн. За тэгээд энэ бүх ингээд үйл явдлын дунд болохоор олон улс дахь нэр хүнд нь бол ингээд бүр ингээд шалтаа буцсан Suu Kyi-гийн. За тэгсэн хүртэл яг улс доторх энэ нэр хүнд нь бол энэ Рохингячуудыг өрөвдөх сэтгэлгүй буддист одоо majority дотор бол энтэй
хатагтай Сүчигийн нэр хүнд бол маш өндөр байсан. Одоо ч гэсэн байгаа. Тэгээд үүнийх нь төлөөчсөн ингээд одоо босч байгаа хүмүүс маань хүртэл ямар ингээд нэр хүндтэйс нь харж байна. За ер нь ингээд Сүчигийн амьдралын ингээд нэлээд ээдрэгтэй амьдралтай ингээд гэр бүл ингээд амьдрал гэх мэт түүхэн зүс ингээд харах юм бол хэдий ингээд гадны өнцгөөс харахад ингээд хар цагаан хосолсон бүр ингээд нэг бол нэг л сайн хүн, нэг бол нэг л ийм хар нэг юм хэрэг шиг, нэг нь бол ийм хин цагаан тагтаа шиг мэт ингээд ийм контрасттай ялгаралтай харагдаж байгаа боловч за яг түүний өнцгөөс ингээд харах юм бол нэг тийм өнгөөр нэг илэрхийлэгдэнгүй яг өөрийнхөө яг ийм тавьсан зорилгынхоо тэр одоо энэ Мянмарын ардчлалыг ингэж би яг босгоно гэсэн энэ зорилгынхоо төлөө л бүхнээ зориулсан тэмцэл байсан баталтай. Тэгэхээр ингээд аль талаас нь харж болох юм сонирхолтой амьдралтай хүн гэж хэлж болно. За гэхдээ бас нэг талаас ингээд нэг юм зорилгоо тавьчаад түүндээ хүрэхийн тулд ингээд бүхэл зүйлсийг хийгээд одоо нэг алдартай хэллэгдэ тий. Зорилго нь хэрэгслээ загаатгана гэд. За бусад ингээ өөр улс төрүүдэд ингээд тэ зорилго хэрэгслээ загаатганаа ингээд зүтгэж болох ч гэсэн яг энэ харин инх тайвны яг ийм бэлэг тэмдэг бас байсан хүн яг энэ зорилго хэрэгслээ загаатганаа гэд ингээ хүний эрхийг зөрчсөн ийм үйлдэлүүд хийгээд баримтлаад байхад энэ нэг их тийм тохиромжтой хиллэг, тийм тохиромжтой мотто биш болов гэж бодож байна. За ингээд Слоркийн гарт байгаа Мянмар улс гэх юм уу одоо цэргийн зөвлөлтөй энэ Мянмар улс маань энэ улс төрийн хурдл замраагүй байдалтайгаа байсаар байгаад 21-р зууны басхыг бол давж шилжиж орсон байгаа. За тэгээ энэ үед болохоор яг 21-р зуунд л орсон ч гэсэндээ нөгөө үндэсний ардчлалын лигийг бол ингээд эсэргүүцсэн үргэлжлүүлэн дамжуулсан хിവэр байсан учраас 1990 оны сонгуулийн үр дүнг бол хүлээн зөвшөөрөхгүй хിവэр байсан учраас 1997 онд анх Америк Мянмарын эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээ авсан. Үүний дараагаар Европын холбоо мөн адил энэ Слоркийн худалдаа харилцаа зэрэгт бол хязгаарлалт тавьж санкц тавьсан байгаа. За мөн нүүбийн зүгээс ч гэсэндээ танах бол маш их тийм хүмүүний эрхийг зөрчиж байна, албан ажил хийлгэж ийн гэх мэтлэн буруу шааж ингэж шүүмжилсээр байсан. За олон 10 жилийн турш олон улсын үг анхааруулгыг уул таамсарлсан энэ одоо нэг хүнээр бол том толгойтой хүн гэдэг шиг энэ Мянмар улс маань 21-р зуунд яг ингээд шилжихийн өмнөхөн нэг зурус үедэд бол Азийн бүс нутгийн стратегийн болон эдийн засгийн чухал ач холбогдолтой улс болсон байгаа. Тэгээ яагаад вэ гэсэн чинь Мянмарт ингээд 1 сая гаруй хятадууд шилжин суурьж эхэлсэн. За тэгээ цэргийн техник хэрэгсэл дид бүтц зэргийг бол хөгжүүлэхэд тийм үнэлэхүй тусалцаа үзүүлэх хэлбэрээр Слоркийг бол хятадууд маш их дэмжиж эхэлсэн байгаа. За энэ үед хятадын нөлөөг одоо хязгаарлахын тулд хятадны нөлөөний эсрэг энтхийн зүгээс бол Слоркийг эсэргүүцсэн ийм бодлого өөрчлөөд харьцангуй бүр илүүтэйгээр дэмжиж одоо Мянмарыг зөвхөн хятадын тал руу ингэж хятад Мянмар хоёрын харилцааг илүү жоохон хязгаарлахын тулд гэх юм уу энтхэгүүд бас мөн дэмжиж эхэлсэн байгаа. За ингээд Слоркийн зүгээс бол өмнө нь 1974 оны хуулийн үндсэн хуулийг шинжилье гэсэн уриалга гаргаж ирсэн тухай хэлж ирсэн. Үүнийхээ дагуу 1993 онд ингээд үндсэн хуулийг шинжлэх комисс байгуулсан боловч тэд нэр бол 1996 оны хүртэл төдийлөн амжилттай ажиллаж чадаагүй. 96 онд ажилласан ч гэсэндээ мөн л ахаад л ямар нэгэн үр дүнд хүрээгүй. Тэгээд 2004 онд 96 оноос хойш бүр 2004 он хүртэл оролдог байж байгаа. 2004 онд нэг удаа оролдож үүний дараа 4 жилийн зайтай ингэж хуралдаж иж 2008 оны үндсэн хууль маань үндсэндээ яг сойрхон батлагдах тийм нэг үе бий болсон. За тэгээд хичнээн шинэ үндсэн хуулийг 2008 оны 5 сард ингэж сойрхон баталсан ч гэсэндээ энэ маань болохоор нөгөө дээд доод хуульсах болох дээд доод нөгөө хоёр танхим хоёулаа ингэж сонгогдсны дараа хүчин төвлөр болох байсан. Яг ийм журамтай байсан учраас төдийлөн яг батлагдахгүй байсарайсан. Тэгээд эцэст нь 2010 оны 11 сард дээд доод танхимынхан одоо томилогдож бүр сүүлд 2011 оны 1-р сарын 31-ний өдөр оролдож энэ үеэс 8 онд сойрхон баталсан өнөөх шинэ үндсэн хууль бол хүчин төвлөр болж Мянмарын нутаг дэвсгэрт хэрэгжиж эхэлсэн байгаа. За ингээд 2008 оны үндсэн хууль батлагдаад 2011 оноос хүчин төвлөр болсон энэ цаг үеэс эхлээд Ан Су Чигийн тэргүүлж байгаа арчлын төлөөх лиг нам нь нөхдөд төрийн эрхийг барьж исэн.
2015 оны сонгуулиас 2021 оны 2 сарын 1-нд төрийн эргэлт гарах хүртэл Ансар Сүүчигийн нам ерөнхийдөө бол барьж исэн. За яг 2 сарын оны 2 сарын 1-нд цэргийн эрх мэдэлтнүүд төрийн эргэлт гарч Ансар Сүүчи болон за түүний холбоотнуудын намуудыг ерөнхийдөө хорьсон байгаа. За тэгээд олон улсын мэдээллийн сайтуудаар ерөнхийдөө Ансар Сүүчигийг хаана хоригдож байгаа талаар түүний талынхан юу хаана хоригдож байгаа талаар мэдээллийг нууцлж байгаа. За харин төрийнхнөөс гаргаж байгаа мэдээллээр хүрээнд авч үзэх юм бол за Ансар Сүүчигийн ерөнхийдөө 2-3 үндслэлээр ерөнхийдөө ялж байгаа юм байна. За эхний үндслэл нь болохоор түүний гэрээс за станц буюу walkie talkie олсон. За энэ walkie talkie болохоор хууль бусаар хил нэвтрүүлж орж ирсэн. За хоёр дахь шалтгаан нь болохоор за ковидын үед буюу хөл хоройтой үед олон хүн цуглуулсан гэх мэт ялахгүй үндслүүдээр ерөнхийдөө 2 жилийн ял өгөхөөр төлөвлөж байгаа гэсэн үндсэлтэй байгаа юм лээ. За тэгээд 2 сарын 1-нд ерөнхийдөө төрийн эргэлт хараад за яг төрийн эргэлт гарах үедээ цэргийн хүчнийхэн Мянмарын ерөнхийдөө бол харилцаа холбооны бүх хэрэгслүүдийг унтраагаад буюу интернет, утасны сүлжээ гэх мэтийг таслаж хүмүүсийн хоорондыг харилцааг нь бууруулсан яг тэр үедээ төрийн эргэлт гаргасан. За тэгээд 2 сарын 6-наас эхлээд ард иргэд ерөнхийдөө Ансар Сүүчийг суллах талаар ерөнхийдөө гэрээсээ орилж хасгаж эхэлсэн бол за ерөнхийдөө 2 сарын 10-наас гараад эхлээд арт хүн бол ерөнхийдөө гудамжтай чигсэж Ансар Сүүчи түүний тэргүүтээ намынхныг суллахыг маш ихээр шаардаж ардчлалын төлөө тэмцэж байгаа тийм агуулга. За яг одоогийн байдлаар Мянмар улсад 20 орчим хотод ерөнхийдөө чагсаал цуглаан үргэлжлэж байгаа бөгөөд одоогийн байдлаар 250 гаруй хүн нас барсан гэсэн мэдээ байгаа. За энэ ихтэй албан ёсны тоо. За албан бус тоогоор ярих юм бол ойролцоогоор 500-аас 600 хүн нас барсан гэсэн тоо бол байгаа гэж ойлгож болно. За одоо яагаад цэргийн эрэлт гарах болсон шалтгааныг хэдүүл авч үзэх шаардлагатай. За 2020 онд Мянмар улс нь болохоор орон даяараа бүх нийтийн сонгуулийг явуулсан. За энэ сонгуульд болохоор нийт боломжит 37 сая сонгогчдын 70 гаруй хувийн сонгуул өгсөн. За энэ сонгуульд нь болохоор 9 нам өрсөлдөж ерөнхийдөө 2 танхимын нийт хууль тогтоох байгууллагын гишүүдийн төлөө өрсөлдсөн байдаг. За энэ сонгуульд болохоор Ансар Сүүчигийн тэргүүтээ арчлалын төлөвлөлийг нь за үнэлэхүй олох буюу 60-аас 70% саналыг авснараа тасгай төрүүлсэн. За яг энэ үед нь болохоор цэргийн эрх мэдэлтнүүд за уг сонгуул нь удлаа явсан, ямар нэгэн булгаатай явсан гэдэг үндслийг гаргаж ирж байгаа. За энэ үндслээ юугаар тайлбарж ийнэ вэ гэхээр ковидын үед буюу хөл хоройтой үед аслагдсан мужуудын 1.4 сая орчим иргэд сонгуул өгч чадаагүй. Тийм учраас сонгуул бодлонтой болсон байна. Сонгуул бодлонтой болсон учраас сонгуулийг цэвэр шударгаар явуулахын тулд бид нар төрийн эргэлтийг хийсэн гэсэн агуулгыг үнэндээ ярьж байгаа. Иргэний нийгмээс өнөөдөр олон улсын байгууллагууд, хүний эрхийн байгууллагууд за нүүбэд маш хэмжээний хүсэлт, гомдол, шаардлагууд өгж байгаа ч гэсэн үндсэндээ бол нүүбээс ч юм уу олон улсын байгууллагуудаас ямар нэгэн шуурхай арга хэмжээ авахгүй байгаад байгаа. За энэ яагаад юутай холбоотой вэ гэхлээр за Мянмар улс нь 1948 онд тусгаар тогтсоноос хойш олон удаа үндсэн хуулиа баталсан. За үндсэн хуулиа хэдий баталсан ч гэсэн хөвчлэн цэргийн хүчнийхэн тийм эргэцэн үндэслэхгүй аргаар буюу хүчний давуугаар улс орын захирч исэн учраас тухайн улс нь өөрөө яг эргэцэн бүрэн систем бүрэн тогтоогүй үндсэн дээр болохоор нүүбээс шууд эрх хэмжээний дагуу арга хэмжээ авахд үндсэндээ боломжгүй байгаа. За энэ юутай шууд холбогдож байна вэ гэхээр 2008 оны үндсэн хууль нь өөрөө яг үндсэн хуулийн агуулганд өөрөө маш буруу бичигдсэн үндсэн хууль гэж маш олон судлаачид хэлдэг байгаа. За энэ үндсэн хуулинд юу гэж тусгасан бэ гэхээр хууль тогтоох байгууллага нь өөрөө 2 танхимтай байна. Дээд доод танхимтай. За дээд доод танхимын буюу тухайн танхимынх нь 25% цэргийн хүчнийхэн ямар нэгэн сонгуулиугаар шууд сонгогдно гэдэг агуулга. Ойролцоогоор 463 судал авах ёстойгоос 166 судлыг шууд эрх мэдлийн хүрээнд буюу цэргийн хүчнийхэн хууль тогтоох эрх мэдлийн 25%-ийг шууд авна гэсэн үг. За ингээд үзэх юм бол за нөгөө талдаа уг үндсэн хуулиндаа юу гэж тусгасан бэ гэхээр уг 2008 оны үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахын тулд заавал 75%-аас дээш хувийн саналыг авч байж тухайн үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулна гэж заасан. За ингээ харах юм бол цэргийн хүчнийх нь өөрсдөө 25%-ийг шууд авчиж байгаа. За тэгээд 75% нь болохоор сонгуулийн журмаар сонгогдно. За тэгтээ 75% нь өөрөө олон намууд өрсөлддөг учраас бүгдээрээ санал нийлнэ гэсэн үг бас биш. За яг ингээд ийм учраас 2015 онд Ансар Сүүчи үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулах гэж
хичээсэн боловч намынх нь авсан судал хэтэрхий арай хүрэхгүй байсан учраас нэмэлт өөрчлөлт оруулж чадаагүй. Гэтэл 2021 оны сонгуулиар хангалттай их хэмжээний сонгуул судал автсан. За тийм ч учраас 2021 оны 2 сарын 1-нд үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулахаар парламентын гишүүдэд цуглуулж хуралдах байсан боловч яг энэ үед төрийн эргэлт гарсан нэг юм асуудал үүссэн байна. Тэгэхээр ингээд хараад үзэх юм бол Мянмар улсын үндсэн хууль нь өөрөө маш алдаатай үндсэн хууль болсон байгаа гэдгийг харж болно. Хууль тогтоох байгууллага нь 25% нь цэргийн сонгогддог, 75% нь сонгуулийн журмаар сонгогдно гэдэг нь өөрөө аливаа хуулийг батлахад маш том асуудалтай болчихж байгаа гэсэн. За хоёр дахь том асуудал нь өөрөө уг үндсэн хуулиндаа төр нь ямар нэгэн цэргийнхний эсрэг буюу цэргийн эрх мэдлийг сулруулахаар ямар нэгэн хууль батлах ирэхгүй заасан буюу цэргийн хүчийг ерөнхийдөө бол иммунитетэй буюу дархлаатай болгож тогтоож өгсөн өөрөө энэ үндсэн хуулинд бол маш том алдааг бий болгосон гэдгийг харж байна. За тэгээд үндсэн хуулинд туссан 3 дахь том алдаа нь юу гэсэн бэ гэхээр 2008 оноос өмнө хэрэгжижсэн олон улсын гэрээнүүд буюу Женевийн конвенц, геноцидын конвенц гэх юм уу олон улсын конвенцуудыг ерөнхийдөө хүчингү болгож за 2000 ерөнхийдөө 8 оноос хойш баталсан олон улсын гэрээний конвенцуудаа үйлчлэгийг заасан. За тийм учраас 2008 оноос өмнө байсан тэр Женевийн конвенцууд за геноцидын эсрэг конвенцууд нь ерөнхийдөө тухайн улсад хэрэгжихгүй буюу гэрээгээр хүлээгээгүй үүргийг хэрэгжүүлэхгүй гэдэг олон улсын жишгийн дагуу үндсэндээ олон улсын байгууллагууд тухайн гэрээгээр та нар хүлээсэн үүргээ биелүүлсэнгүй гэдэг хариу арга хэмжээ авах ямар ч боломжгүй буюу эрх зүйн үндэслэл үндсэндээ харагдахгүй байгаа гэдгийг харж болно. За ингээ хараад үзэх юм бол үндсэн хууль нь өөрөө маш том асуудалтай. Хүний эрхийг хамгаалаагүй харин цэнгийн эрх дархтнуудыг хамгийн ихээр хамгаалсан буюу тийм нэг хүчийг ерөнхийдөө хэд тодтогч гаргаж ирсэн өөрөө өнөөдрийн нөхцөл байдалд хүрэхэд шууд шалтгаан болсон гэж ойлгож байна. За ингээ өөрөөр хэлэх юм бол Мянмар улсад ямар нэгэн гадаадаас тусламж өгөх ямар нэгэн боломж яг үндсэндээ байна уу гэх юм бол за магадгүй нүүбийн аюулгүй зүйлсийн 5 гишүүн хуралдаад шийдэлэнд хүрээд Мянмар улсыг ихтэй байдлыг зохицуулъя гэсэн шийдвэр гаргахаас бусад тохиолдолд олон улсын ямар нэгэн байгууллагуудаас Мянмарын аюулгүй 50 байдал байх цэргийн төрийн эргэлтийг зогсоох ямар нэгэн боломж юмсандаа бол харагдахгүй гэж харж байна. За ингээд үнэт хэлэх юм бол альва бүх төрийн үйл ажиллагаа гэдэг юм уу альва нийгэм нь өөрөө цэвэр эрх зүйн үндэслэл дээр тогтдог учраас хэр зөв эрх зүйн үндэслэлээ тогтоох хэр зөв үндсэн хуулиа тогтооно гэдэг нь өөрөө тухайн улсын ирээдүйг шууд тодорхойлох тийм зүйл байдаг. За Монгол улс магадгүй өнөөдөр ингээд асуудалтай байж магадгүй ч гэсэн 1992 оны үндсэн хуулиараа арчилсан нийгмийг хүний эрхийг хамгаалж чадсан үндсэн хуулийг бий болгож чадсан учраас өнөөдөр ямар нэгэн асуудал Мянмар улс шиг асуудал үндсэндээ гарах өнөөдөр боломж байхгүй байна. Тийм ч учраас өөрөө эрх зүйн үндэслэл гэдэг нь хамгийн чухал зүйл байт юм а гэдгийг бид өнөөдөр дурдах гэсэн юм. За дараагийн бидний хэлэх гээд байгаа зүйл юу вэ гэхээр Мянмар улсын цэргийн хүчнийхэн 2008 оны үндсэн хуулиндаа яагаад тэгж их мэдлэг оруулсан бэ гэхээр Мянмар улс нь өөрөө 40 гаруй хувь нь өөрөө цэвэр бусад үндэстнүүдээс бүрдсэн тийм зүйл байдаг улс байдаг учраас үндэсний ив нийтлийг хадгалахын тулд цэргийн хүчтэй байх ёстой гэсэн ард түмний тэр айдсан дээр нь тулгуурлаж үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулсан байдаг. Бид нар Мянмар улсаас юг сурч болох вэ гэхээр альва төрийн шийдвэр нь ард түмнээ айлгасан тэр айдсан дээрээс үүсэж тоглолт явж байгаа нь өөрөө хүний эрхийг зөрчдөг, цаашлаад төрийг эргэлтийг гарах хэмжээний хүртэл асуудлыг үүсгэдэг шүү гэж бид үзэж байна. За ингээд өнөөдөр бидний 2 дахь дугаар өндөрлж байна. Ингээд бидний хүлээж авч сонссонд та бүхэнд баярлалаа. Баярлалаа.